Манайхан, та нар намайг ингэж бодож иж магадгүй. Би нөгөө яагаад тоглоом тоглож бичлэг хийдэггүй вэ гэхээр би яаж тоглоом тоглож оруулдаг бичлэгээ нөгөө мэддэггүй болохоор чаддаггүй маа. Би яаж тоглоом тоглож YouTube руугаа бичлэг оруулдаг би ерөөсөө мэддэггүй. Тэгэхээр харин би дандаа ийм бичлэг хийдэг. Тоглоом тоглодоггүй. Тэгээд би жахт нь тоглоом дээр Roblox дээр хакертай. Тэгээд би бичлэгэн дээр хакаар юм авч явуулахгүй. Хакаар тийм юм хум авахгүй, хүнээс юм хум хусах ч юм уу те. Би харин та нар мэддэг бол яаж тоглоом тоглож YouTube дээр оруулдаг бичлэг заагаад яаж юун дээр оруулдаг тийм юу заагаад өгөөрэй. YouTube руу яаж оруулдаг тоглоом тоглолцоод тэрийг заагаад өгөөрэй. Би одоо ерөөсөө мэдэхгүй. Би бол одоо 10 настай. Тэгээ дөрөвдүгээр анги. За, намайг Түшиг гэдэг. Дөрвийн Б ангийн сурагч, 100% бос сургууль сурдаг. Та нар харин надад зааж өгөөрэй. Яаж бичлэгээ тоглоо бичлэгийг тоглоом тоглоо YouTube оруулдаг..